partner you can trust, who will listen. Приветствую всех граждан нашей великой Родины. 坚持落实发展意图。 Төрөө зөвөрлөх цаг болсон юм байна. Тэр ажил эхлээ явж байгаа. Европын хөл бөмбөгийн авраг шалгуулалт тэмцээн явагдаж байгаа энэ мөчид Европын төв хэсэгт дайн эхэлж болохоор ноцтой хоёрыг явдал болсон. За Английн тэнгисийн цэргийн Defender усан онгоц Украины Одессын бомтоос гарч Гүржийн Батумын бомт руу явах замдаа Оросын нутаг дэвсгэрт нэвтрээ орж Оросын өгсөн сануулга шаардлагад хариу өгөхгүй байсан тул Оросын аюулгүй байдалд аюул занал хил үзүүлж байна гэж үзсэн Хилийн цэргийн усан онгоцноос анхааруулах гал нээж Сөнөөгч онгоцноос дөрвөн бөмбөг хайсны дараагаар Английн усан онгоц Оросын нутаг дэвсгэрээс гарсан гэж Оросууд мэдэгдэж байсан. За харин Английн цэргийн командл үүнийг няцааж Их Британий усан онгоц Оросын Хилийн зурвасыг зөрчөөгүй бөгөөд олон улсын гэрээ конвенцийн дагуу Украины газар нутагт явсан. За ямар ч анхааруулах гал нээснийг мэдээгүй, бөмбөг хаяагүй, бид чиглэлээ өөрчлөөгүй чигээр явсаар хүрэх газартаа очисон гэж мэдэгдэж байгаа. За харин хөлөг онгоцонд явж байсан BBC-гийн сэтгүүлч Оросууд гал нээснийг сонссон гэсэн боловч хөлөг онгоцноос их зайтад уулзсан гэсэн. Харин тэдний дээгүүр 15-аас 20 нисэх онгоцнууд байсан бөгөөд ямар ч бөмбөг хаяагүй хөлөг онгоц замаасаа хазаагаагүй шулуун чигээр явсан гэж мэдэгдсэн. За ийм цэргийн маневр их аюултай бөгөөд болгоомжгүй хэн нэгний гаргасан үйлдэлээс болж дэлхийн хэмжээний дайн болж хувирах магадлалтай. За олон 10 жилийн өмнө Вьетнамын дайн үнэтэй төсөөтэй хоёрыг явдлаас болж гарсан бөгөөд дайн олон жил үргэлжилж олон мянган иргэд хохирж олон улс орон энэхүү дайнд шууд бус аргаар оролцсон. За 1964 оны 8 дугаар сарын 2-нд Вьетнам хятадын Хилийн ойролцоо танкины буланд байршиж байсан Америкийн эцэг улсын тэнгисийн цэргийн хөлөг онгоц руу Вьетнамын Хилийн цэргийн хэд хэдэн зав дайрч гал нээж байгааг Maddox хөлөг онгоцны ахмад Америкийн эцэг улсын цэргийн хүчний төвч таав руу дуулгаж тусламж хүссэн. За Америкийн агаарын хүчин тэр дайруу тусламж үзүүлж нэг завыг нь живүүлж хоёр завыг нь дэвтээсэн. За маргааш өдөр нь Америкийн эцэг улсын конгресс суралдаж Вьетнамын дайсгансан байдлыг эрсэсэг үүсэж танкины тогтоол гэдгийг гаргасан. За энэхүү тогтоолын зорилго нь Америкийн эцэг улсын ерөнхийлөгчид Вьетнамын дайралтыг цаашид тасан зогсооход цэргийн хүчийг ашиглах бүрэн эрх мэдэл олгосон тогтоол юм байгаа. За тухайн тогтоолыг парламентын дээд болон доод танхимын гишүүд дэмжсэн бөгөөд зөвхөн 2 сенатын гишүүн л татгалцсан. За ерөнхийлөгч асан Линдон Джонс 8 дугаар сарын 5-нд хойд Вьетнамын усан цэргийн бааз болон шатхуун хадгалах байгууламж руу агаарын довтлохоог анх удаага хэрэглэж Вьетнамын дайн эхэлсэн түүхтэй. За энэхүү дайн олон мянган Америк цэргийн амийг авч чадсан бөгөөд дотоодын улс төрийн хямралыг Америкийн эцэг улсад бий болгосон. Энэ дайн далайд болсон жижиг Хилийн маргаанаас болж үүссэн дайн бөгөөд ийм түүх олон удаа дэлхийн түүхэнд тохиолдож байсан. За мөн газар нутгийн маргаантай асуудал дайн болох үнс болж байдаг. За Английн усан онгоц Оросын Хилийг зөрчсөн гэж Оросууд үзэж байгаа бөгөөд харин Английн тал Кремиг одоо хэр Украины газар нутаг гэж үзэж байгаа. За яг ийм ижил шалтгаанаар 1982 оны 4-р сарын 2-нд Аргентины зэвсэгтүүчин Английн Фолклендын арал дээр бууж өөрийн далбайг арал дээр намируулсан. За 1832 оноос арал Английн мэдэлд байсан. Харин аргентинчууд үүнтэй санал нийлдэхгүй бөгөөд арлыг өөрийн эзэмшлэх гэж үздэг. За Аргентины цэргийн генералууд цаг нь болсон гэж үзсэн арлыг эзлэн авсан. За энэ өнөөдрийнхөө Joe Olson нэвтрүүлгийн энэхүү дугаараар Батбаяр миний би үзэгч та бүхэнд Англи Аргентины дайн яагаад гарах болсон? Аргентин яагаад арлыг эзлэн авсан? Английн ерөнхий сайд Маргарет Тэтчер хэрхэн хэцүү цаг үед хүн шийдвэрүүдийг гаргаж байсан талаар хүргэхээр шийдвэрлэлээ. За энэхүү нэвтрүүлгийг үзснээр улс төрчхөн бусдад таалагдах гэж биш, харин улс орондоо хэрэгтэй зүйлийг хийж хинээс ч айхгүй зарим шийдвэр гаргаж байсан түүхийг үзэх болно. Бид бусдын хийсэн алдаанаас суралцж байж цааш буруу зүйл хийхгүй зөв болохыг хүчиртэй. Мөн заримдаа түүх татах явдал олон байдаг тул бид түүхээс суралцж байж алдаа гаргалгүй цааш хөгжих учиртай. За бид баримттай мэдээлдэг игүүр сегменттэй хамтран ажиллаж эхэлж байгаа. Хамгийн их уншигчдаа сошиалч хамгийн хандлттай мэдээллийн сайт бол игүүр сегмент. Та бүхэн шинэ мэдээллийг цаг алдахгүй игүүрээс уншиж байгаарай. Маргарет Тэтчерийн төмөр хадагтай нэрийг Оросууд өгсөн. За 1976 онд Английн консервативын намын дарга байхдаа тэрээр зөвлөлт бодулсыг галзуурсан цэргийн хүчин гэсэн бөгөөд эрт орой хизээ нэгэн цагт түүнийг хүчээр зогсоох хэрэгтэй гэж хэлсэн. За түүний хэлсэн үгний талаар Оросын улаан удаа сэтгүүл бичгтээ түүнийг Железная баба буюу төмөр эмэгтэй гэж нэрлсэн.
Харин Английн сэтгүүлчид Thatcher-ыг Оросууд Iron Lady буюу төмөр хадагтаа гэж нэрлэлээ гэсэн гачигтаа нийтлэлдсэн. За үүнээс хойш түүнийг төмөр хадагтаа гэдэг болсон бөгөөд тэрээр энэ нэрэндээ их дуртай байсан гэдэг. Англид 1979 онд засгийн эрхийг авч ерөнхий сайд болсон консерватив намын дарга Маргарет Thatcher явуулж байсан эдийн засгийн өөрчлөлт шинжилцэрэг нь иргэдэд таалагдахгүй. Английн томоохон хотуудад засгийн газрын шийдвэр үйл ажиллагааг эсэргүүцсэн чагсаалт цуглаан намжихгүй байсан. За өмнөх социалист үзэлтэй засгийн газрын явуулж байсан халамжийн харлан бодлогыг өөрчлөхгүйгээр Англи улс хөгжихгүй гэдгийг Thatcher мэдэж байсан тул хөдөлгөөс өөр гарц байгаагүй. Социалистууд засгийн эрхийг авахын тулд сонгуульд хэтэрхийх популист амлалт өгч гарч ирдэг байсан. Эцэстээ Англи улсыг хямралын ирмэг тавьчирсан. За Англид иргэний дан гарахад бэлэн байсан гэж хэлж болно. Засгийн газраас хэрэгжүүлж байсан хатуу бодлого нь Английн ирээдүйд ашиг авчирна гэж тооцоолж төлөвлөж хийж эхэлсэн. Би жагсагчдын үгэнд орж тэдэнд таалагдах гэж хэрэгжүүлж буй бодлогоос ухрахгүй гэж Маргарет Thatcher засгийн газрын хуралдаан дээр хэлсэн. Инкээс өөр арга зам байгаагүй. За гудамж талбай заваан ажилтгууд л ихсэж мөнгөний хан шунаж жагсаалт цуглаан олширч эдийн засаг гүн хямралд орж үйлдвэрчдийн эвлэл ажил хаял зарлаж олон мянган жагсагчид гудамж талбайд цагдаа нартаа зодтолдож улс гүн хямралд орсон байсан гэж Английн парламентын консерватив намын бүлгийн дарга Питер Carrington тухайн цаг үеийг дурссан. За хэд том ашиг орлого багтаа улсын үйлдвэрүүд ажиллаж байсан бөгөөд үйлдвэрлэлийн алдагдлыг улсын төсвөөс санхүүжүүлж байсан. За олон мянган төрийн албан хаагчдыг цалинтай байлгахын тулд улс зээл авч мөнгө хэвлэж эхэлсэн. За үр дүнд нь Англи улс 1980 оны эхээр эдийн засгийн хямрал нүүрлэж Европын хамгийн дороо эдийн засгт улс болсон. За шинэ ерөнхий сайд Маргарет Thatcher эдийн засгийг эрүүлжүүлэх шинэ хөтөлбөр гаргаж ирж улсын үйлдвэрийн газруудыг хамгийн түрүүнд хувьчилж эхэлсэн. За улсын үйлдвэрт өндөр цалин авч ирсэн иргэд энэ таалагдахгүй нь ойлгомжтой байсан тул тэд бослого зохион байгуулж бусдыг уриалж байсан. За Thatcher-ийн бодлогыг хамгийн эсэргүүцсэн хүмүүс нь нүүрсний уурхаан ажилчид. Тэд уурхааг хувьчлах эсвэл хаалгах хүсэлгүй байсан бөгөөд улсын төсвөөс авдаг өндөр цалин тэтгэвэр зэрэг нь алга болно гэхээс үнэхээр их айж сандрах болсон. За мөн Английн автомашины үйлдвэрлэлийн ажилчид жагсаалт цуглааныг ихээр зохион байгуулж тэмцлийн хүнд хэлбэрийг сонгож засгийн газрыг сандрахдаг болсон. Их шатхуун хэрэгэлдэг Английн автомашин, Япон болон Германы автомашинд зах зээлээ алдаж улам бүр худалдаа наймаа мут болсон. За үйлдвэрлэлийн алдагдлын зөрүүг улс төлдөг. Маргарет Thatcher 1980 оны их үед олон нийтэд улсын хөрөнгө мөнгө гэж юу байдгийг сайн тайлбарладаг байсан бөгөөд ажил хийх боломжтой иргэд бусдын ажил хөдөлмөрийн үр шимийг зүгээр хүртэж болохгүй гэдгийг зааж сургаж байсан. За төсөвт нийтийн мөнгө гэж байхгүй, харин татвар төлөгчдийн мөнгө л гэж байгаа. Эдийн засагт ямар нэгэн шинэ халамжийн хөтөлбөрийг бий болгосноор сайжрахгүй. Бид банкнаас мөнгө зээлчихэд баян боцглоо гэж бодож чаддгүй биз дээ гэж хэлж байсан. За Thatcher-ээс өмнө хэн ч ингэж өөрийн нэр хүндийг алтан байж улсын эдийн засгийг сайжруулах зорилготой алхам хийсэн хүн байгаагүй. Маргарет Thatcher нэр хүнд алдрын хойноос биш, харин зарчмын төлөө явсаар ирсэн. За өмнө нь боловсролын сайд байхдаа Маргарет Thatcher сурагчдын үнгүй үдийн цаг байхгүй болгож хүүхдийн сүүний хулгайч гэж хоч авч байсан хэдий ч тэрээр үнгүй сүү гэж байхгүй, харин авч уух боломжгүй айл өрхийн хүүхдүүд байгаа. Би тэдэнд л үнгүй өгнө. Харин боломжтой айл өрхийн хүүхдүүд өдийн хоолны мөнгөөрөө хоол авч идэж байх хэрэгтэй гэсэн. За 1982 он гэхэд Thatcher-ийн эцэг түүхэнд хамгийн бага буюу 20% ботлоо буурсан. Харин 1982 оны 4-р сард Аргентин улс Английн эзэмшлийн Фолклендын арлуудыг хүч хэрэглэн авсан явдал нь Маргарет Thatcher-т бүр хүнд туссан. Аргентины цэргийн хүч Английн Фолклендын арлыг 1982 оны 4-р сарын 2-нд дайрч эзлэн авсан явдал нь Английн ерөнхий сайд Маргарет Thatcher-ийн хувьд хамгийн хүнд хэцүү цаг үе байсан төдийгүй түүний улс төрийн карьерт хамгийн эцэгтэй мөч болсон. За Маргарет Thatcher 2 өдөр ажлын өрөөнөөс гаралгүй гүн бодолд орсон гэдэг. За Английн Батлан хамгаалах яамны дүн шинжилгээ дүнэлт зэрэг нь таагүй өнгөйста дайнд Англи их хохирол амсах магадлал гарсан. За Батлан хамгаалах яамны цэргийн генералуудтай уулзаж зөвлөсний эцэст 4-р сарын 5-нд Thatcher Аргентины эсрэг цэргийн ажиллагааг эхлүүлж Тэнгисийн цэргийн хүчийг илгээж арлыг Аргентины цэргийн хүчнээс чөлөөлөх шийдвэр гаргасан. За Фолклендын арлыг буцаан авах ажиллагаа нь техник эдийн засгийн хувьд ихээхэн эрсдэлтэй хүнд ажиллагаа болохоор тооцоо гарсан. За арлын азлагдсан байдал хүнд цаг уур зэрэг нь ажиллагааг амжилттай болох магадлалыг буулгаж өгч байсан. За Английн засгийн газрын дийлэнх гишүүд ажиллагааг амжилттай болно гэдэгт итгээгүй.
Эхэндээ Англи иргэд Тэтчерийг шал дэмий өмнөд их хэмжээний хөрөнгө зарцуулах гэж байна гэж буруутгаж байсан. За Англиас 14,000 км-ийн зайд орших арлууд Англи улсад ямар ч ашиг байхгүй гэж бодох хүмүүс байсан. За гисэн хэдиж Маргарет Тэтчер улсын төсвийн 3/1-тэй тэмцэх хөрөнгө гаргаж арлыг эргүүл авах төлөвлөгөөг боловсруулж Их Британий иргэн гих бахархлыг иргэддээ өдөөж өгсөн. Их Британи өөрийн иргэдийг хаанч байсан хамгаална гэсэн үрээ ихэр тархаж иргэд ихээхэн халуун дулаан сэтгэлээр хүлээ авч эх орноороо бахархах сэтгэлдээ зэгтээ хүрсэн. За улс нэг зорилготой болж иргэд нэгдэж Фолклендын арлыг эргүүлэн авах цэргийн ажиллагаанд сайн дураараа олон мянган иргэд зэрэгдэлсэн. За дайнд мортохоор явж байгаа 28 мянган цэрэг эрсдэлтэй зориулж иргэд мөнгө хөрөнгө цуглуулж улсдаа нэмрүүлж байсан. За цэргийн ажиллагаанд далайн тайврын болон иргэний зориулалтаа 70 гаруй усан онгоцыг татан оролцуулсан. Тэтчер дайнд явах гэж буй цэргүүдээ манай хөгүүд гэж дууддаг байсан. Олон түмэнд их таалагдаж, цэргийнхэн түүнийг ерөнхий сайд гэхээс илүүтэй ээж, эх хүн хатан хаантаа зүүрлэж их хүндэлдэг байсан төдийгүй түүний ямар ч тушаалыг дагахад бэлэн байсан. За бид түүнийг ихээхэн дээдэлдэг байсан гэж Фолклендын цэргийн ажиллагааг удирдах байсан генерал Жулия Томсон дурссан. За тэрээр ерөнхий сайд асан Уинстон Черчилль болон Маргарет Тэтчер нар Их Британий сүүлийн 100 жилийн түүхэнд цэргийнхэнд хамгийн гүн гүнзгий сэтгэл төрүүлсэн гарамгаа удирдагч тэм гэж дурссан. Фолклендын арлууд буюу Испани хэлтэй улсууд Мальвины арлууд гэж нэрлэдэг 200 гаруй жижиг том арлуудаас бүрдсэн газар нутгийг 1591 онд Английн усан цэргийн ахмад Джон Дэвис олж илрүүлсэн. Харин Испанчууд арлыг англичуудаас өмнө 1522 онд Испани усан цэргийн ахмад Степан Гомес илрүүлсэн гэж үздэг. За 1832 онд аралд Англи иргэд анх ирж суурьшсан. Харин Аргентинчууд энэхүү арлыг өмнө нь Испанчууд эзэмшиж байсан тул бидэнд арлыг эзэмших нь Испани колониос чөлөөлөгдөж 1816 он тусгаар тогтнолоо олж авснаар Аргентинд автоматар шилжиж ирсэн гэж үздэг. Аргентин иргэд Фолклендын арлуудыг өөр их гэдэгт итгэдэг бөгөөд арлуудыг англичуудаас чөлөөлж авах нь үндэсний эрх ашиг гэж үздэг. За 1965 оноос Англи болон Аргентин улсууд Фолклендын арлуудын асуудлаар ярилцсаар эхлүүлж байсан боловч ямар ч үр дүнд хүрээгүй. Англиас алслагдсан газарт оршдог эдийн засгийн үр өгөөж бага шалтгаанаар Английн хөдөлмөрийн нам арлуудыг Аргентинд өгөх хүсэлтэй байсан. Харин Фолклендын арлуудын оршин суудаг 1200 иргэд Английн хатан хаанд үнэнч Английн иргэд гэдгээрээ барахдаг байсан төдийгүй иргэншлээ солихгүй гэсэн. За 1976 онд Аргентин улсад цэргийн эргэлт гарч генерал Хорхе Ведликараар удирдуулсан цэргийн дэглэм улсыг удирдах эхэлсэн. Харин 1991 оны 12 дугаар сар төрийн эрхийг генерал Леопольд Галцери авсан. За иргэд төрийн явуулж байгаа бодлогод туйлын их дургүй болж иргэдийн уур хилэн улам бүр ихсэж дээцэгтэй өрсөн. Ийм генерал Галцери ард иргэдийн их орон сэтгэлгээн дээр тоглож жижигхэн дайн хийж ялд байгуулж иргэдийн итгэлийг олж авна гэж бодсон. За 1982 оны 4-р сарын 1-ээс 20 шилжих шөнө 300 гаруй Аргентины тэнгисийн цэрэг Фолклендын арлын нийслэл Форт Стенлигийн ойролцоо болсон. Тэд арлын амбан захирагч болон 82 хэлийн цэргийн афицеруудыг баривчилж, бомб тулан Сконксны буудлуудыг эзлэн авсан. За аралд Аргентины далбайг мандуулж Аргентины 24-р муж улс болгон зарлан тулгуулсан. Тэтчер энэхүү явдалд үнэхээр зочирчсан бөгөөд тэрээр бид коммунистуудаас л хамгийн муу мухай зүйлийг ирнэ гэж боддог байсан чинь харин Латин Америк нэгэн диктатор бидэн рүү дайрна гэж төсөөлж явсангүй гэж хэлсэн. За тэрээр арлын 1200 Англи иргэдийг аюул занал хийллээс аврахаас гадна олон улсын дүрм журам, хууль эрх зүй, ардчлал, хүний эрхийг хамгаалах нь Английн тэргүүн үүрэг байх болно гэж мэдэгдэж байсан. Маргарет Тэтчер хамгийн түрүүнд Америкийн эцэг улсын ерөнхийлөгч Рональд Рейганд хандаж тусламж хүссэн. За ерөнхийлөгч Рейган Аргентины удирдагч генерал Леопольд Галцеритэй уцаар холбогдож 50 минут нөхцөл байдлын талаар ярилцсан. За Аргентины генерал Ялтаас ухрах хүсэлгүй байсан бөгөөд тэрээр ард түмэн газар нутгаа эргүүлэн авч маш их баяр хөөртэй байхад би энэ баяр хөөргийг нь зогсоож итгэл сэтгэлийг нь алдаж чадахгүй гэсэн. За Аргентиныг удирдах байсан цэргийн дэглэм Англи улсыг дотоодын эдийн засгийн хөтөлбөртэй асуудлуудаас болж арлыг эргүүлэн авах гэж цэргийн ажиллагаа явуулахгүй гэдэгт итгэлтэй байсан. За Англи улс Аргентинтай дипломат харилцаагаа даслан 4-р сарын 3-нд нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй байдлын зөвлөлийн хуралдааныг хуралдуулж Аргентин улсыг цэргийн хүчээр арлуудаас гаргахыг шаардсан 502 дугаар тогтолцоог батлан гаргуулсан. За мөн Англи улс Америкийн эцэг улс болон Европын улс орнуудыг эдийн засгийн хоригийг Аргентины эсрэг авахыг уриалсан. За хэдхэн 7 хоногийн дотор Аргентины эдийн засаг хямралд орж дампуурлаа зарласан.
За Английн цэргийн ажиллагааг Америкийн нэгдсэн улсын төрийн түвшинд өөр өөрөөр хүлээн авч байсан. Нэгдсэн үндэсний байгууллагт Америкийн нэгдсэн улсын суурин төлөөлөгч Жин Карпатрик хадагтай шууд Аргентин улсыг дэмжиж байгаагаа илэрхийлж Америкийн нэгдсэн улсын бодлогод нөлөөлөхийг оролдож байсан. За тэрээр Америкийн нэгдсэн улстай ихэнх нэр хүндтэй ерөнхийлөгч Рейгантай сайн харилцаатай ойр дотны хүн байсан. За Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Александр Хейг хэлэхдээ хадагтай Карпатрик ерөнхийлөгч Рейгантай уулзаж Аргентиныг дэмжиж Латин Америкийн орнуудтай харьцаагаа сайжруулах нь Америкийн нэгдсэн улсын гадаад бодлогын тэргуун зорилт байх ёстойг ухуулж байсан. За тэрээр сайд нарын зөвлөлд багтаг байсан бөгөөд цагаан ордонд хамгийн ойрхон байсан болохоор түүний үгийг сонсож Америкийн нэгдсэн улсын гадаад бодлого түүний төлөө их байсан. За бид Англи улсыг дэмжихээр шийдвэр гаргахад тэрээр маш дургүй байсан бөгөөд бидний хийж буй ажилд өөрийнхөө хэмжээгээр саад хотохор болдог байсан гэж төрийн нарийн Хейг хэлсэн байдаг. За 4-р сарын 6-нд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Рейган Англи болон Аргентин улсууд хоёулаа бидний анд нөхөд гэж хэлсэн. За ерөнхийлөгч Рейган төрийн нарийн бичгийн дарга Хейгийг хоёр улсын хооронд зуучилж асуудлыг инх тайвны замаар шийдвэрлэх боломжийг ирж хайх үүргэгсэн. За Хейг Англи ерөнхий сайд болон Аргентины удирдагч нартай хэд хэдэн удаа уулзалт хийсэн боловч ямар ч үр дүнд хүрээгүй бөгөөд талууд өөрсдийн байр суурьнд бат зогсож байсан. За Америкийн нэгдсэн улс асуудлыг инхийн замаар шийдвэрлэх Англи улсад ашиггүй хувилбарыг гаргаж ирсэн бөгөөд ерөнхийлөгч Рейган өөрөө Англи ерөнхий сайд Маргарет Тэтчер рүү залгаж асуудлыг ярилцах санаатай ажил нь сайн уу гэж асууж амжаагүй байхад Маргарет Тэтчер хариулж эхэлсэн бөгөөд Рейганд ямар ч ярих зав өгөлгүй ярьж байснаа биднийг дэмжиж байдаг чинь талархаж явдаг шүүгээд утсаа салгасан. Ерөнхий сайд Тэтчер Рейганы тавих саналыг гадарлаж байсан болохоор албаар яриулах боломж өгөлгүй утсаа салгасан гэж Рейганы үндэсний аюулгүй байдлын алтан дарга хожим нь дурссан байдаг. За Рейганы саналыг дуулгахаар Хейг Лондонд хүрэлцээрч Тэтчертэй уулзахад тэрээр дуугүй сонсож сууснаа ширээгээ чанга тогшиж энэ ширээний ард Англи ерөнхий сайд асан Невил Чемберлен сууж байсан та мэдхүү. За 1938 онд ерөнхий сайд Чемберлен Чех улс биднээс маш хол оршдог. Бид тэдийг бараг мэдэхгүй. Тэдийг бид хамгаалах хэрэггүй гэж асуудлыг буруу шийдвэрлснээс гарсан хор уршигыг та мэдхүү. Үүний дараахан дэлхийн 2 дугаар дайгалсан. Тэр үед зөв шийдвэр гаргасан бол олон сая иргэд хохирохгүй байсан. За төрөмгийллийг бид хамтдаа зогсоох ёстой. Английн газар нутгийг аргентинчууд хүч ширгэлэн авсныг битгий дэмжиж, үүнийг даслан зогсоохгүй юм бол дэлхийн нийтэд буруу жишээ тогтож хор хөнөөл нь аимшигтай байх болно. Хэрвээ шаардлагатай гэж үзвэл бид дайтахад бэлэн бөгөөд Английн эрх чөлөөтэй сая иргэдтэй адил Фолклендын арал дээр байгаа 1200 англи иргэд ижил тэгш эрэхтэй гэж хэлсэн. За төрийн нарийн бичгийн дарга Лондонгоос Аргентины Буэнос Айрес хотод яриа хэлцээрийг үргэлжлүүлэх зорилготой ирсэн бөгөөд түүнийг угтаж хэдэн мянган иргэд төрийн талбайгаа барьж гудамж талбайг дүүргэсэн байсан. За Аргентины удирдагч төрийн нарийн бичгийн дарга Хейгт хандан хэрвээ англичууд цэргийн ажиллагаагаа явуулах хүслээ зогсоохгүй юм бол бид зөвлөлт бодулс болон Куб улсуудын санд болгоод байгаа тусламж дэмжлэгийг авах болно. За зөвлөлт бодулс нь өөрийн шумбагч онгоцнуудыг бидэнд дэмжлэг болгож илгээхэд бэлэн байхаа. Бид Оросуудын устгасан хөлөг онгоцнуудыг өөрсдөө устгасан болгочих нь гэж сүрдүүлсэн. За үүнээс хойш ямар ч яриа хэлцээр явуулах нь утга байхгүй юм байна гэдгийг ойлгосон. За 4-р сарын 30-нд Вашингтонд ирмэгц Хейг хэвлэлийн хурал зарлаж яриа хэлцээр ямар ч үр дүнд хүрээгүй олон нийтэд дуулгасан. Английн тэгсэн цэргийн хөлөг онгоцнуудыг НАТОгийн цэргийн эргүүлийн ажиллагаанаас нь чөлөөлж хамгийн том иргэний усан онгоц Queen Elizabeth-ыг цэргийн хүчийг тээвэрлэх ажиллагаанд оролцуулсан. За Америкийн нэгдсэн улсын Батлан хамгаалах яамны сайд Каспер Вейнберг цэргийн ажиллагаа эхлүүлсэн эхний өдрөөс эхлэн Английн цэргийн хүчинд тусалж дэмжиж эхэлсэн. За Английн тэгсэн хүчинд Америкийн нэгдсэн улсын цэргийн баазыг ашиглуулж, төлш, сэлбэг хэрэгслээр хангаж, зэр зэвсэг, пуужинг нийлүүлж, мөн тагнуулын нууц мэдээллээс хуваалцаж байсан. За англичуудад Америкийн нэгдсэн улсын Extension цэргийн бааз байршиж байсан арлыг ашиглуулахаар болсон. Тэнд Америкчууд урьдчилан 60,000 тонн шатхуун бэлдсэн. За Английн цэргийн хүчин 20 хоногийн дотор Фолклендын арлуудын хажууханд ирсэн. За байлдааны ажиллагаа 5 дугаар сарын 1-ээс эхэлсэн бөгөөд Английн агаарын зэвсэгт хүчин Аргентины эзлэн аваад байсан Порт Стенли дахь цэргийн баазыг бөмбөгдөж, харин Аргентины агаарын хүчин Английн тэнгисийн цэргийн флот руу довтолж эхэлсэн. 5 дугаар сарын 2-нд Британий цөмийн шумбагч хөлөг онгоц Аргентины генерал Белграно хөлгийг живүүлж 323 усан цэрэг амьурагдсан. За үүний дараа Аргентины тэнгисийн цэргийн хүчинд байсан бүх хөлөг онгоцнуудаа өөрийн баазтаа буцааж ирэхийг тушааж, байлдааны ажиллагаа дуустал тэнгисийн цэргийн хөлөг онгоцнуудыг байлдааны ажиллагаанд оролцуулаагүй.
За харин Аргентины агаарын хүчин хариу цохилт өгч байсан бөгөөд Израилийн Dagger, Францын Mirage сонирхогч онгоцнууд болон Америкийн Skyhawk довтлохооны онгоцнуудыг Аргентины тал ашиглаж Британий флот руу үе үед довтолж байсан. За бөмбөгдөлтийн үеэр Аргентины талаас Английн хөлөг онгоцнуудад цохилт өгч байсан бөмбөгний талаас илүү хувь нь дэлбэрээгүй болохыг тогтоосон. Аргентинчуудын гол найдвар нь Францын супер стандарт довтлохооны онгоцонд байсан бөгөөд хамгийн сүүлийн үеийн Exocet Pujingar тоноглогдсон байсан. За 5 дугаар сарын 4-нд Аргентины агаарын довтлохоо амжилттай болж Exocet Pujin Английн хамгийн сүүлийн үеийн хөлөг онгоц Sheffieldыг живүүлсэн. За дайны эхний өдрүүдэд Англи улс тэнгисийн цэргийн сүр хүч болсон хөлөг онгоцоо алдсанд олон нийт маш их чочирдон хүлээн авсан. Харин ерөнхий сайд Маргарет Тэтчер өөрийн айрамд бүрэн дүүрэн итгэж байсан бөгөөд ямар ч инхийн гэрээ хэлцээр хийхгүй зөвхөн дайныг ялтаар дуусгана гэсэн. За тэрээр парламентын гурвалдаанд оролцож нөхцөл байдлын талаар ярихдаа бид инхийн замаар асуудыг шийдвэрлэхийг хүсэж байна. Харин инхийн байдлаар бууж өгөхийг хүлээн зөвшөөрөхгүй гэсэн. За Тэтчерт Английн цэрэг амь өргөцсөн мэдээг дуулах болгонд нүднөөс нь нулимс гарч өөрийн гараар амь өргөцсөн цэргүүдийн ар гэрт эмгэнэл бичиж явуулдаг байсан. За 5 дугаар сарын 4-ний тулдааны дараа байлдааны ажиллагаа 2-7 хоног завсарласан. За 5 дугаар сарын 15-ны шөнө Их Британий тусгай хүчний САС анги Pebble арал дээрх Аргентины нисэх онгоцны буудлын руу дайрч 11 онгоцыг нь устгасан. За 5 дугаар сарын 20-ны ихэнх үед Их Британий хааны тэнгисийн явган цэргийн 3 дугаар тусгай бригад нь аль хэдийн Фолкланд газартахаар бэлдэж байсан бөгөөд буухт холбоо гэж арлын нөгөө захад байрлаж байсан Сан Карлосын буланг Британий командлал сонгосон. Явган цэргийн тусгай хүчний 3 дугаар бригад 5 дугаар сарын 21-ний шөнө арал дээр бууж Аргентины зэвсэгт хүчний эсэргүүцэлтэд тулгарсан. За үүр цайх үед Аргентины нисэх онгоцнууд Британий хөлөг онгоцнуудад асар их дайралт хийж Английн Ardent фрегатыг живүүлж олон тооны хөлөг онгоцнуудыг гэмтээсэн. За Аргентинчууд тэр өдөр 14 нисэх онгоцоо алдсан. За 6 дугаар сарын 12-нд Английн зэвсэгт хүчин Port Stanley руу дайрч ирсэн бөгөөд Аргентины тал бууж өгсөн. За энэхүү дайныг эхлүүлсэн Аргентины удирдагч цэргийн дарга нар бүх зүйлээ алдсан гэж хэлж болно. За Леопольд Галтьеригийн засгийн газар огцорж Галтьерийг шоронд хийсэн. За 1982 оны 6 дугаар сарын 14-ний өдөр дайн дууссан. За арлыг эслэн авсан цагаас хойш 72 өдрийн дараа Маргарет Тэтчер парламентын уралдаанд оролцож Английн долбоо дахин Фолкландын арал дээр намирч байгааг та бүхэндээ дуулгая гэсэн. Энэ мэдээг дуулсан парламентын гишүүн Айнер Паул хэлэхдээ дайн төмөр хадагтаа хэр бат бөх төмөр болохыг шалгасан мэд. За шалгалтаар маш дээд зэргийн төмөр болох нь тогтоогдож уян хатан бат бөх нугардаггүй, хуурдаггүй ямар ч төрлийн хэцүү хүнд асуудлыг шийдвэрлэхэд амар хялбар сайн төмөр гэж үнэлсэн. Тэтчерийг иргэн Даунинг Стритэд байрших оффистаа хүрэлцэн хэдэн мянган иргэд цугларч төрийн дуулалаа хамтдаа дуулж байсан. За Тэтчерийн рейтинг 80% хүрч байсан. Маргарет Тэтчер явуулсан эдийн засгийн зоригтой шинжилгээний амжилтанд хүрч Англи улс 1986 он гэхэд хямралаас гарч эргээд эдийн засгийн тэргүүлэх улс болж чадсан. За мөн дотоодын улс төрийн хямралыг амжилттай даван туулж Фолкландын арлуудаа эргүүлэн авсан явдал нь англичуудын хамгийн нэр хүндтэй ерөнхий сайд болж нэр төрөөрөө хатан хааны ард орж байсан. За Тэтчер Англи улсыг дэлхийн банк санхүүгийн нийслэл болох зорилтын амжилтанд хүрч дэлхийн хөрөнгөний биржийн төв, дэлхийн бүх том банкуд Лондонд төвлөрч чадсан. За Англи болон Аргентин улс дипломат харилцаагаа 1990 он сэргээсэн эдэж харилцаа одоо хэрхэндий байгаа. За Фолкландын арлыг гадаад ертөнцтэй ганцхан Чилийн One Airline холбодог бөгөөд Аргентин улс аль болох Чили улсыг тус нислэгийг зогсоохыг уриалдаг. За 1986 онд буюу Фолкландын дайны дараагаар ердөө 4 жилийн дараа болсон дэлхийн хөл бөмбөгийн аврах шалгаруулах тэмцээний шүвгийн 8-ын тоглолтод Аргентин болон Английн шгшээ багуудын хооронд болсон бөгөөд хамгийн хүгэн үдсэн тэмцээн болсон. Тэмцээн 6 дугаар сарын 22-нд Мехикотын Ацтека цэнгэлт хүрээлэнд болсон бөгөөд 87 мянган хөгжөөнд жигчэд үдсэн. За түүхэнд хамгийн алдартай дэлхийн аврах шалгаруулах тэмцээний нэг болсон энэхүү тоглолт Аргентин 2-1 харьцаатаагаар хоцсон. За Диего Марадона энэ тоглолтод Аргентинчуудын хожлын 2 гоолыг хоёуланг нь оруулсан. За 51-р минутанд Марадона гараараа гол оруулсан бөгөөд Тунисийн шүүгч Английн багийн эсэргүүцлийг үл тоон гол оруулснаар тооцсон. За 4 минутын дараа тэрээр 100-ны гол хэмээн нэрлэгдсэн 2 дахь гол оруулсан бөгөөд Английн 5 тоглогчдыг 1-0 гуурч хожлын голыг хийсэн. За тоглолтын дараа Марадона эхний голын талаар асуусан асуултанд хариулахдаа миний толгой болон бурхны гар оролцсон. Аргентин улс 1982 онд дайнд ялагдсныхаа хариугаа авсан гэж хариулсан.
За Английн тоглогч Гари Линекер тоглолтын төгсгөлд англичуудад оноо авчирсан боловч тоглолтын цаг дууссан. За Аргентин дэлхийн цомын финалд Германыг буулган авч дэлхийн аврах шалгуулах тэмцээн тэргүүлж дэлхийн хошоо аврах болж байсан төвхтэй. За Фолклендын гарал геоустрал болон стратегийн газар зүйн хувьд их давуу талуудтай. За өмнөд мөсөн төвд хамгаас ойр байралтай бөгөөд байгалийн ариун баялагтай. За дайн болж байх 1982 онд энэ газар нутгийг сайн судлаагүй байсан бөгөөд сүүлийн үеийн судалгаагаар газрын тосны болон байгалийн маш их нөөцтэй тогтоогдсон. За энд 1982 оны дайн ирээдүйн баялагын төлөөх дайн байсан гэж хэлж болно. За Аргентин зэн улс дайнд 647 цэрэг ирсэн алдсан бол Англи улс 258 цэрэг алдсан. Харин арал дээр одоо 3000 гаруй Английн иргэд аж төрж байгаа бөгөөд 600 гаруй мянган хонь маллаж байна. За үүгээр энэхүү дугаараа өндөрлөж байна. Хэрвээ бидний бэлтгэсэн мэдээлэл таалагдсан бол лайк дарж сонсдогт бичиж үлдээгээрэй. Мөн шеэр хийж олон хүнтэйгээ мартуцай. За манай YouTube сувгийн захиалагч бол шинэ мэдээлэлээс хоцролгүй хамгийн түрүүнд үзэж байгаараа. Эргээ дараагийн дугаараар уулзцгаая. Та бүхэнд их хүч байнга байх болтугай.